Мэдхүүн занаасаа би та бүхэнд одоо нэг гэрлээр машиныг хэрхэн сонирхолтойгоор гэрэлтүүлж тухайг аргыг зааж өгч. Миний энэ хэрэгжиж байгаа арга бол Light Stack арга ашиглаж байгаа. Нэг үгээр тайлбарладаг нэг гэрлээр олон талбараас нь гэрэлтүүлээд түүний компьютер дээр нэг супер зур гаргаж байгаа. See you on TV, sunset shit done changed. Ever since we was on, I dreamed it all. Ever since I was young, they said I won't be nothing. Now they always say congratulations. Worked so hard, forgot how to vacation. They ain't never had the dedication. People hate and say we changing, look we made it. Yeah, we made it. Say congratulations. They was never friendly, yeah.